Хэрэв та Тэнгэрийн ван гариг дээр 5 секунд байвал юу болох вэ? Хэрэв та Тэнгэрийн ван гариг дээр ингэж алхан гэж төсөөлвөл та энд үрч вэ? Дахиад эхлүүлье. Та нарны аймгийн гаднах хэсгээр аялахад бэлэн үү? Манай сансар өтрөгийн хамгийн хачирхалтай гаригийг судлах уу? Ямар ч сансрын хүлэг ойроос судалж байгаагүй тийм газарт бууж үзэх үү? Тэгвэл мөсдсөн ширүүн өмхий ханхалсан адал явдалд орно гэж бодоорой. Учир нь таны даалгавар бол Тэнгэрийн ван гаригт 5 секунд зарцуулах юм. Тэгээд эргээд ирнэ. Хэрв та чадвал шүү дээ. Тэнгэрийн ван руу аялах нь урт хачирхалтай аялал байх болно. Эхлээд та сансрын хөлөгт 10 жилиг өнгөрөх хэрэгтэй. Нарны аймгийн зах руу хурдлахын тулд. Хэрв та азтай бол замдаа бархас сойд санчир гаригийн хажуугаар өнгөрч чадна. Та хангалттай хоол хүнс түлшээ бэлдэх хэрэгтэй шүү. Гэхдээ энэ ертөнцийн талаар зарим зүйлийг мэдэх ёстой. Тэнгэрийн ван бол дэлхий шиг чулуурхаг гариг биш юм. Энэ бол далай вантай адил мөсөн аврах том гариг. Нарны аймгийг хажуу талаараа тойрдог цорын ганц гариг юм. Бас хурдан эргэлддэг. Тэнгэрийн вангийн нэг өдөр нь дэлхийн 17 цагтаа тэнцсэн. Мэдээжийн хэрэг та тэнд удаан тисэхгүй. Ямар ч боломжгүй. Та зорьсон газарт очсны дараа энэ аврах цэнхэр гаригт ойртоход танд хэдэн хийх зүйл бий. Та урааны цагиргуудаас булдах хэрэгтэй болж магадгүй. Тийм ээ, Тэнгэрийн ван гариг нь цагиргуудтай 13 цагирг. Эдгээр нь санчир гаригийн гоёмсог цагиргууд шиг том сүрлэг биш. Гаднах цацрагууд нь тод ялгахад хялбар боловч дотоод цагиргууд нь нарийнхан бараа өнгөтэй байдаг. Аялын хэсэгт маш болгоомжтой жолоодох хэрэгтэй. Та Тэнгэрийн ван гаригийн тоостой цагиргуудын дундуур явхдаа хүн төрлөختний түүхэнд анх удаа түүний гайхамшигт цэнхэр агаар мандлыг ойроос харах боломжтой. Хормхон зуурч гэсэн баясаж үзээрэй. Тэнгэрийн ван ямар сонин гариг вэ? Би сарын өмнө хажуугаар нисч байсныг та бүхэн санаж байна уу? Тийм ээ, хөгжилтэй байсан. Яагаад хинч энэ ол зихтэй газарт буух гэж оролдгүйг мэдж байгаа биз дээ? Учир нь Тэнгэрийн ван гариг нь гадаргуугүй. Энэ бол жижиг цөмн мөсөөр бүрхсэн шахмал хортхийн эргэлддэг бөмбөлөг юм. Тийм. Тэнгэрийн ван гаригийн хий яагаад хортой болохыг хэлсэх хүлээгээрэй. За баярлалаа Чейз. Энэ үнэн. Тэнгэрийн ван тайвшруулах цэнхэр өнгөтэй байж болох ч хүйтэн хортой. Таны очихыг хүсдэг тийм цэнхэр гариг биш. Зүгээрээ. Гэхдээ энэ удаа та азнах хэрэгтэй гэж бодож байна. За эндээс явъя. Пөөх, энд маш хүйтэн байна. Рико, температур хэд зааж байна? Хасах 224 градус. Яагаад би хуруугаа мэдэрч чадхаа болсон ийм учиртай байжээ? Хөлийн хуруу. Миний биеийн бусад хэсэг ч гэсэн 5 секунд дуусч гэртээ харих цаг боллоо. Үсрий, Рико. Боломжгүй. Хэрв миний тооцоолол зөв бол чи 54.4 минутын дараа мөсөн цөмд хүрнэ. Тэгээд яан гэж ингэж төлөвлөөгүй шүү дээ. Тэр минутын 4 гэж юу юм бэ? Энэ боломжийг ашиглаад гаригийг ойроос судалж эргэн мэдээллийг зөвлөж байна. Тэгвэл чамайг боломжоо ашиглаад цэнэглэгчээ дүүргэхийг зөвлөж байна. Надад цэнэглэгч порт байхгүй. Наадах чинь хамаагүй Рико. Хамаагүй. Үннийг хэлэхэд онцгүй байна. Тэнгэрийн ван муухай үнэртэй юм аа. Тийм ээ. Тэнгэрийн ван ийм муухай үнэртэй байдаг шалтгаан түүний агаар мандлын дээд хэсэг дэх зарим үйл нь хөхөрт ус төрөгчөөс бүрдсэн. Энэ нэгдэл нь гаригийг өмхий үнэртэй болгоо зогсохгүй маш хортой юм. Та юу ч хийж байхдаа амьсгалж огт болохгүй. Хэрв тэгвэл та тэр дороо ухаан алдаж үхэх болно. Юу гинэ? Би үсрэхээс өмнө энэ талаар мэдсэн бол гэж харамсаж байна. Тийм ээ, агаар мандлын дээд хэсэг дэх өмхий үүлэн дундуур унсны дараа та өөрийгөө 82% ус төрөгч 15% гели баг зэрэг метан ойлдсон байдалтай болсноо мэднэ. Метанхийн спектрийн улаан төгсгөлд гэрлийг шингээдэг тул Тэнгэрийн ван гариг цэнхэр ногоон өнгөтэй манан үүсгдэг.
Үйлс жаахан өөр болж байна. Хөөгч мэт. Тийм ээ. Одоо Тэнгэрийн ван гаригийн агаар мандал маш нэгт болсон. Дээд давхаргаар дайран өнгөрсний дараа та унахгүй харин сэлж эхэлнэ. Та илүү гүнс илүүдэх тусам хүлдсэн хийн талстуудад цохигдно. Хөөх тэгвэл температур нэмэгдэх нэ? Тэр талаар мэдэхгүй юм да. Надад огт дулаахан санагдахгүй байна. Рико надад температурын мэдээлэл өгөөч. Орчны температур бүр хасах 208 градус хүртэл өссөн байна. Миний тооцоолсноос харахад агаар мандлын доод хэсэгт хасагт 153 градус болно. Гайхалтай. Агуу юм аа. Хөөх. Тэр юу вэ? Энэ бол алмаазан бороо. Тийм ээ. Тэнгэрийн ван гариг дээр очир алмаазан бороо ордог. Учир нь агаар мандал нь нэг нүүрс дөргичийн нэгдэл болох метанаар баялаг юм. Хит их даралтын дор метан молекулууд задарч алмаз болж талсчдаг. Гэхдээ хамгийн таагүй зүйл нь салхи юм. Шуурганы хурд нь 900 км/цаг хүрдэг. Энэ дэлхий дээрх 5 дугаар түвшний хар салхинаас 3.5 дахин хүчтэй гэсэн үг юм. Рико, энд бөхчин байна. Би бараг амьсгалж чадахгүй байна. Намайг амьсгал авангуут л өмхий үнэртэж байна. Мэдээж, даралт нь дэлхийн далайн түвшний атмосферийн даралтаас 100 дахин их байгаа. Чи мант руу ойртно. Сайн мэдээ гэвэл чам руу юу ч цацагдахгүй. Учир нь Тэнгэрийн ван гарагт хатуу биетүүд тийм ч их байдаггүй. Мант нь ус, аммиак, метан мөсөөс бүрддэг. Энд тас харанхуй. Хит их хүндийн хүчний нөлөөгөөр таны булчин хөдөлж чадахгүй. Мөн маш хүйтэн хിവэр байна. Чиний санаа зовох зүйл бол гаригийн төв рүү ойртох тусам асар их даралт хурдастай нэмэгдэнэ. Энэ бол чамайг голд нь хүрч амжаагүй байхад л шахан гэсэн үг юм. Тэнгэрийн ван гарагт шахагдж байна. Би уг нь эсэргээр сайхан байна гэж бодсон. Хит даралттай орчинд таны нүүрс төрөгчд суурилсан бие, очир алмаз болон хувирч цөм рүү унаж болцсохгүй. Тэнгэрийн ван гарагийн төв рүү хийх нэг талын аяллаа ингэж дуусгах нь гайхалтай биш гэж юу? Чейз? Манай нарны аймаг асар том. 5 секундын даалгаврыг Тэнгэрийн ван гарагаас өөр илүү зочломтгой олон гариг саран дээр хийж болно. Дараа нь хаашаа явах хэрэгтэй вэ? Метан нуранд бүрхэгдсэн санчир гаригийн гайхалтай үзмжийг тэнгэрт харж болох газар байвал ямар вэ? Well, that's a story for another. What if?